За, өнөөдөр 5 сарын 4 хичээл амрах гээд өгч байна. 5 сар гарцсан. Эхний 7 хоног явж байна. За, тэгээд өнөөх нэг ханаа хадны авиралтын видео дээр хэлж ирсэн. Тусгай сонирхлын аялал гээд хичээл ордог. За, энэ хүрээнд манай дөрөвдүгээр курсын оюутнууд өөрсдөө тусгай сонирхолтой холбоотой, аялалтай холбоотой аяллуудыг өөрсөдөө зохион байгуулдаг. За, тэгээд энэ удаад бид нар Төвөн аймгийн Зоргол Хайрхан уулын Томтын агуй руу аялах гээд явж байна. За, Томтын агуй дээр бид нар очоод ер нь жоохон экстрим, жоохон адреналин тийм мэдэрсэн аялал ерөнхийдөө болох байх. За, одоо өглөө цаг 7 6:30, одоо 7 дөхөж байна. Хот ерөнхийдөө цэлүүхэн байна. Одоо хотоос гараад явж байна. Түр амс хийж байна. Үу, нэлээд салхитай байна. За, ер нь хэдэд гурван машинтай аймар салхитай. За, ер нь очоод хад руугаа гарах гэж үзэн дээ. Ийм салхитайд. Бас нэлээд чанга байна. Яа. За. Удахгүй хадандаа ирж байгаа бичлэгүүдээ үзүүлье. Okay, let's go. За, Томтын агуй, Зоргол хайрхныхаа Томтын агуй дээр ирчлээ. За, одоо тэр харагдаж байна. За. Томтын агуй маань Зоргол хайрхны ерөнхийдөө энэ байгалийн зүсэлэн тогтолцоороо онцлог газар. За, энд ерөнхийдөө экстрим аяллууд бас хийгддэг. За, одоо оюутнууд маань за хоол ундаа идчихээд, за, одоо яг харагдаж байгаачлан энүүгээр тэр дээшээ гарч байгаад яг энэ агуйныхаа дээд талаас олсоороо буuna. За, тэгээд оюутнууд маань ер нь зориултын худуургуудаа өмсөөд бэлтгэжлээ. За, одоо манай гайдууд, мэргэжлийн гайдууд маань одоо өөрсдийнхөө бэлтгэлийг хангаад дээшээ гарах бэлдэж байна. За, бид нар сая өдөр 12 өнгөрч байгаад ирсэн. За, одоо цаг 3 өнгөрч байна. За, тэгээд бидний өмнө бас групп аялагч нар бас ирсэн байсан. Тэр хүмүүс дээшээ гараад буугаад ирэхэд бараг 3 цаг боллоо. За, бид нар ч гэсэн одоо бас 2 3 цаг ерөнхийдөө хөтөлбөртэй болчих байх. Түрүүн бороо орж исэн бол одоо жоохон бороо намжаад жоохон сэрүүхэн салхитай байна. За, тэгээд олсоор бууцгаая. За, бид нар хад руугаа дээшээ гарч байна. За, бас гарах нь бас жоохон бас эвгүй юм байна. Нэлээд хүнд байд юм байна. За, ер нь аль жоохон сэтэр гарсан ч гэсэн байгаль янзын гоё харагдаж байна даа. За, нэг нэгээр доороос олсоор дээшээ гарч байна. Таагаар ухтаад орох хэрэггүй мó. I'm the champ. За, манайхаа ямар байна? Ханзаа. Бороо орсны дараа нэлээд салхитай боллоо. За. Гэхдээ байгаль л янзын байна. За, одоо ингээд дахиад дээшээ нэлээд гарнаа. Эхний өглөө сүүгээд тусаагаад орой ирж сүүгээд тусаагаад эргүүлээд янзхан болж байна. Одоо нэг өглөө сүүгээд тусаагаад хэлээрээ сүүгээд тэгээд орой ирж сүүгээд тусаад янзхан болж байгаа ургаач одоо болон ургасаар одоо энэ хайрхан маань үүссэн гэсэн домогтой. Хөндөрөх үүрэгтэй. Урагшаагаа туулна. Энэ бүсэн дээрээ сууж өгнө. Тэгээ баруунгаар олсоогоор цолгоон байхгүй учраас. Бүх хүн ямар ч тохиолдолд үргэлж баруун гараараа олсоор байнга байна. Энэ баруун ороос байсан баруун гар үзэж болсон санал байхгүй. Замдаа ингээд юм хүм марчих юм бол их ажилтан бол ямар ч асуудал байсан зөвхөн зүүн гараараа хийнэ. За, зүүн гар энэ цангилаанаас ойролцоогоор нэг юм атгасан гарan хэмжээтэй ийшээ. За, ийм баг зэрэг ойртож жоохон тийшээ байж. Зүүн гар ерөнхийдөө олсыг мэдрэх сул байна. Зүүн гарын зориултанд бие тэнцвүүлэх үүрэгтэй. Хэрвээ зүүн гараараа олсоо барьж бие тэнцвүүлэх шаардлагагүй ингээд бууж чадахаар байх юм бол замдаа зүүн гараараа утсаа гараад зураг авна, бичлэг авна хам тэгэхээр бол бид нарт хамаагүй зүйл шүү дээ. Яагаад гэвэл утас хамаагүй та нар өөрсдөө л утсаа авна. Тэгэхээр зүүн гарыг тавиад явахыг бол зөвшөөрнө өгөхгүй шүү. Наа чи айгүй юм бэ? 14. Ямар ч хэрэггүй л юм шиг байна. Хэрэгтэй. За, нааша анхаарал хоёр. Баруун гар үргэлж олсоо барина, ямар ч тохиолдолд баруун гар олсоос салахгүй. Хоёр бол мөрнөөс илүү хэмжээний за дутуу улаараа хад руу гож байна. За, амжилт. Би замдаа Хоёр хүн олсонд орлоо. Яана ахшаа. За, хоёр хүн олсонд орлоо. За, яваарай. Яв, яв. Хай. Яв. А, минийх чи энүүгээр яваад байгаа юм тий. Энээс жоохон доошоо зураг авсан дараагаар нь ой наадах чинь нэр хэнийг доор байгаа хөтөч. Салхитай үед одоо шууд хоёр тийшээ найгаад Гайгүй салхи малхи нийт нөлөөлөх юм байхгүй. Нөгөө хөлөөрөө алдаж байгаа. Тий. А, та одоо зураг дарчаад байхгүй юм. Үгүй, жоохон доош. Би бүх хүний зураг дараад. Хүний зургийг авах гэдэг. Тэгээд хамгийн сүүлд агуу руу намайг бол оролцоо авна. Тэрнээс хойш буцаа авахгүй. А, зүгээр агуунаас доошоо би өөрөө юу яаж болно? Өөрөө зураг дарах. Болно. Энэ ингээд хойшоо Энийг татаад өг. Баруун гараараа. Биеэрээ хойш наа. Аа, баруун гараар. Ирж байгаад баруун гараараа татаад. Аа, ингэж явуулна гэсэн. За, түр тэгээд зогсож байгаарай. Одоо одоо яваарай. Хоёрын зургийг авах гэдэг. Яа. Нэг хүлээ энэ дээшээ гарчих юм уу? За. Өтөд зүүн гар чөлөөтэй байж болно. Зураг аваад гарч. Чи наашаа гарч ирээд энэ. За, яв яв. А, юу гэдэг вэ? Явж. Ах, гоё фокус фокусыг тааруулаарай. Фокус фокус. За, хоёр л жоохон ойртож. Нөгөө хөдөө тэр харалтаа гიშгч. За, өдөө тэнэлгээрээ. Жоохон олсоо суллаа суугаад хөлөө хөдлөхгүйгээр олсоо суллаад өг жоохон. Аа, жоохон. За, зураг авлаа. За, бас. A little longer than a few minutes later. Миний бас нараа. Балиар юунд явуулчихваа та нар? За, бас жоох эвгүй байна. Анх удаа хаднаас бууж байна. А, ийм өндрөөс доош бол хармааргүй юм байна. За, бэхэлгээ утрах мутрах бол ер нь сайн суудалгүй юм байна. Шүп. Хуп. Хоёр хүн буулаа. Ой. За, ингээд өнхөө өгш. Та төрлөө буугаад ирсэн. Агуу дээр орцсон. За, дээрээс оюутан. За, тэр хүлэн цохиолаа. За, манай Зөмпөрлөн. Анхны юм ихтэй. Ямар вэ? Зөмбөө ямар вэ? Гоё юм, ёстой гоё юм. Наа чи үгээ мартсан. Гулгаад юм. Угаасаа гулгана. Гулгаж л авч. Би гулгаад тэр чигээр явчихвал явах уу? Явахгүй. Доороос ч авна. Зөөлхөн. Таныг доор хараад байж байна. Тэ. Би өөрөөс чинь дүү штэ өгнө. Бас хэрүүл хийхтэй. Даалгаа битгий болох. Оо тий, тэгэл яг. Энэ халууч уяа. Зүгээр зүгээр. Зүгээр зүгээр. Яг найрстай гоё баг багаар тавиад орчноо үзээл яв. Иргэд тайзан хараа март. Тэгээд гоё гусаад одоо гусч тавиад жоохон гусч. Сайн нэг царай жоохон эвгүй болсон. Оо гоё. Одоо зөөлхөө. Одоо чанга чангалаад. Оо зөв. Гоё бууж ирлээ. За хийж байгаарай. За түрүү хийж байгаарай. Сулрах болоогүй шүү дээ. Өвлөд байна уу? Сайн ярьч. Ой ой ой. Энэ уг нь манай сургуулийн волейболын шилдэг тоглогч. Нааш хар даа. Сургуулиудын шилдэг тоглогч. Уучлаа. Сургуулиудын шилдэг тоглогч. Одоо би тэгсээд байгаарай. За тэгтлээ аваарай. Аймар гоё. За. Юу аймар юм бэ? Тэд жил хүсэн хүлээс экстрим аялал баг эхнээс нь хийж байна. За айцаад авчлаа ямар байна? Буугаад ирлээ. Одоо дахиад буун даашаа. Одоо буучих байхаа тий. Тэр чигээр яадаг шүү. Тэгээд судлаад буунгуут нааш угаас аав буун. Аа. Ой гоё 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 бууж байна. Маш сайн. Аа маш сайн. Маш сайн. Маш сайн. Ийшээ цаашаа. Дээрээс бороо ороод ирсэн чи юу? Үзэн штэ. За ёо ёо. Одоо хөлөөс бол хөлөө тавь. Хадандаа битгий өрг. Хадандаа битгий найд одоо. За одоо тэгээд агаар бууч бууч. Зөө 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 оо гоё гоё. Гоё. Айх юм байхгүй. Дахиад жоохон ахиулъя. A little longer than a few minutes later. Зүгээр. Баруун гараа жоохон сул. Гүнзгий амьсгаа. Яв яв. Хоёр гараа тасаад гар чинь өвдөнө штэ яхан дөө. Тэ зүүн гар чинь өвдөнө. Зүүн гараар хэтэрхий атгаад байна. Судлаад өөрийгөө мэдрээд буу ахад. Гоё гоё гоё. Ер нь сулчаа. Барихаа больч. Зүгээр. Зүгээр зүгээр. Одоо гоё. Сулхаа Одоо бүр гоё мэдрэмж авна. За баяр хүргэе. За баяр хүргэе. Нааш алхах. Эхний шатандаа амжилттай тэнцлээ. Чи ямар аймар хашир юм бэ? Хэл алдчих. Сэтгэл ямар байна? Ямар удаан буув? За ямар удаан буув? Ямар удаан буув? Тэгээ өөрийнхөө гараар тавина гэдэг чинь ёстой аймар. Гарч аймар. Одоо жоохон гарны тусгал. Гар чинь ядарч байна. Нэг хэсэг нөгөө нэг орсон нь ерөөсө хөдлөхгүй. За баяр чинь би нөгөө зүүн гараар яг ингээд хамт барьсан. Би амархан байлаа. Үнэхээр амархан. Одоо түрүү энд байхад чи царай сонин болоод Би Миний царай ерөөс сонин болоогүй. Бүр яг энийг Яг тэгсэн тий. Байлаа ч тий. Тэр ингээл өөрсдийгөө хийх юм оруулж идэв. Би ерөөсөө Энэ чинь тэгэл YouTube дээр орно шүү дээ. Амархан байлаа. Энэ чинь төрсөн спорт юм шүү дээ. Ёо ёо. Одоо дараа нь бичлэгээ татангуут царай гаргачихсан байгаа. Уулын сүхээ гэж сонсоогүй юу? За оюутнууд маань эхнээсээ бууж ирцгээж байна. За үүний дараа дахиад доошоогоо бид нар олсоороо буух байгаа. За тэгээд сая анх удаа нөгөө ийм камерны тогтоогчтой болсон. Ерөнхийдөө нөгөө миний хийж байгаа контент бичлэгүүд маань болохоор нөгөө аялалтай холбоотой, энд тэнд аялж байгаа холбоотой, дугуйн аялал, морин аялал гэх мэтчилэн тиймэрхүү аяллууд хийх учраас гараараа бичлэг камера бариад бичлэг хийх нь жоохон хэцүү. Тэгэхээр нөгөө иймэрхүү юм хийсэн болохоор сая анх удаа энийг турш холсоор бууж явах үедээ камер нь маань худаг руугаа за карбин руугаа олс руугаа тулж ороод эхний буултан дээрээ жоохон тийм туршлага алдаа жоохон гарлаа. За одоо тэгээд дараагийн буудлан дээрээ ерөнхийдөө камерныхаа фокусыг камерныхаа өнцгийг жоохон өөрчилж байгаа байна. Ариуха гэсэн яа яа гэсэн бэ? Ариуха эгчтэй хайртай шүү л гэсэн шүү. Шүү шүү. Oh my god. Wow. Аа бас хашраа энэ чинь. Анараа гараа суллаа чангалаа суллаа чангалаа тий. Аа, зөв зөв зөв. Жоохон сулж. Дахиад жоохон суллаад өг. Аа, наа чи шүү. Гоё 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 гоё. Аа, гоё. Дахиад жоохон суллаад өг. Агаар дээр оршичлаа шүү.. Маш сайн, маш сайн. Яг энэ хэсгээс нэг оюутнуудаа бууж байгааг бичихээр сүүтэрлээ жоохон. Жоохон Хэн дахиад судалчих. хэн бууж ирж байгааг сайн харагдахгүй байна. Сэтгэгдэл ямар байна? Сүүлд хоёр бууж ирсэн аваагүй байгаа. Сэтгэгдэл аваа. Аймар гоё. Аймар гоё. Эхлээд айж байсан сүүлдээ тэгээд айхаа болчихсон. Дасаж байна уу те? Сэтгэгдэл ямар? Завинаас өөр өнөө? Завинаас өөр өнөө? Өөр өөр ёо. Доошоо дэвтэр боосон. Агуй руугаа бид нар боосон. За одоо энэ дээр агуй дээрх урт дүүжин олсон. Дүүжин савлуураар савлах гэж байна. Нэлээн урт. Бид нараа намайг даагаараа хичээдэг. Болсон мөн үү? Энийг чи төлөөж илээ чам. Дотроосоо над дуу чимээг гаргалаа. За хийшээ хийшээ гарч. Шүба. Болсон. Болсон уу? Болсон. Янз. За бид нар одоо доошоо буух гэж байна. Бэлэн үү? Харин тэ. Сүхөө. Багш нь түрлээ бууч. Зүгээр Зүгээр зүгээр. Би байх ч тийм биз дээ. Энэ цаад ханаар доо зангиа болчих. Тэгвэл жигээ нөгөө тийш явуулна. Жигээ шууд нөгөө тийш явж. Шууд нөгөө тийш явчих болно шүү дээ. Аа яа яа. Оо чи зүгээр өдөрч шүү дээ. За одоо энэ дээр манай Анар Хөнхчин за дээрээс Буйк Базраа гэдэг оюутнууд манд бууж ирж байна. Буулаа. Ямар хөө? Гоё гоё шүү. Гоё аймар туршлагатай буулаа. Би бүр Хоёр арай бага айтай. Бичлэг мичлэг хийгээд. Яа. Гоё тэр мэргэжлийн юм дээ. Өнөөдөр бас гоё сонирхолтой хийж үзээгүй зүйлээ бас хийж үзлээ. Яг өмнө нь болохоор оюутан байхдаа яг хударга мод зод осон дээр ханан дээр авирч исэн болохоос биш яг ингээд нэлээд өндөр хатан дээр уулан дээр за хадан дээр авирч ирсэнгүй. Тэгээд гоё бас тийм адреналин тийм гоё бас айдсаа ялан дийлсэн бас нэг гоё өдөр байлаа. За манай оюутнууд ч гэсэн бас зарим нь айж исэн бол бууж ирсний дараа гоё юм байна. Дахиж гаръя гэсэн хүсэл бас тавьж байна. Тэгээд өнөөдрийн энэ аяллыг манай аяллын дөрвийнхээ маань ерөнхийдөө зохион байгуулж байгаа. За тэгээд өөрсдөө бас ямар нэгэн аяллыг зохион байгуулахад юу юуг анхаарах вэ гэдэг зүйлийг бас практик туршлагаас бас манай оюутнууд маань өөрсдөө мэдэж авлаа. Өөрсдөө бас сонирхолтой экстрим сонирхлын бас нэг ийм аяллыг аялалд бас оролцож үзлээ. Тэ? Тэгэхээр эндээсээ бас нэг аялал жуулчлалын энэ аяллын сэтгэгдэл дурсамж гэдэг зүйлийг яаж олж авах боломжтой вэ гэдэг зүйлүүдийг бас оюутнууд маань харлаа. За харамсалтай нь манай нэг оюутан маань дээшээ хад руугаа гарсан, алхаж гарсан боловч бууж чадсангүй. Тэр оюутан дээр очиж сэтгэгдлийг бас сонсъё. За сэтгэгдэл ямар байна? За сэтгэгдэл их гоё байна. За манай эдийн буусан агуй руу буусан буултаас би арай хүнд түвшний буултаар буулаа. Ямар ч тийм карбин юу байхгүй, хоосор байхгүй. Тийм нэлээд хэцүү замаар буулаа. Тэгээд Шүхэр ахдаа бас нэлээд тусалж байгаад ирлээ. Шүхэр ахынхаа ажилд нь бас нэлээд тэр үүрэг гүйцэтгэж байгаад ирлээ гэж өөрийгөө хувьдаа бодож байна. Баярлалаа.